Яасан бэцхэн угаа сатна бай. За өнөөдөр бид яах вэ гэхлээр дуу гэдэг нь дуугүй full master-ыг болгоод дээрэс нь юу яана? Аа full awaken болгоно. Гэрн тэгэхэр байгаа. За тэгэд үлээ. Таан ч хөө. За юу яа? Шууд боссоо таарч эхлээд step 1 шууд 300 мас хүрчи. Step 2 full awaken болгоё. За тэгээд уушаага. Төвдөнд орцгоо. Нүглэ сангид би чорвог би амдарч явсан. Нүднээс сурсах гашуун туслын амт үнэн байсан. Тойлон дайсан пистолтайгаа би одоо дайсан. Өдөг хүртэл өөрийгөө чарлаагүй тэгэд яасан. Сургууль биш амдрал надад дөрөв математик заасан. Сэлгээний судал солонгоо хоёр намайг юм болгосон. Сүйс биш хүмүүс намайг чүжигчин болгосон. Мөнгө секс хоёр юу ч өөрчлөхгүй ойлгосон. Харцагтай мөх хүнээс илүү хань болох үед халаасан юу ч үгүй харсан болгон чи зүгөх үед халамж өгөл чарахгүй өрөөнд ганцаар хонох үед маргааш нарыг магадгүй чи харахыг хүсэхгүй байх шархатсан зүгэн шарах нилээнд ч сар байгаагүй хэн нэг нь намайг шүгэд байхад ам чи мэгүү байх уу тэнгийн өдөс тэнэг байх бүртээ алдсан болохоор төвчөө дотроо шоолно би жоохон мацан нөхөө өнөөдөр хоног лайха сайхан өдөр байна яа сана бай яй өнөөдөр эмэгтэй хүнийг эрэгшээ өнөөдөр хоног лайха сайхан өдөр байна яй өнөөдөр сэрэг буцаад олдохгүй бишээ мөнгө байсан сэтгэл сана бай яй өнөөдөр эмэгтэй хүнийг эрэгшээ онгоцны буудал дээр хүлээж суусан хүлээж ийд суусан очор дараалал хүлээж ирд тусан очоогүй газар аль хэдийн бод яа дэмж шалгаа 2020 нэгж хаах гэдэг юм л ингэж барина. Чийтэн зэ 2300 дэмж. Энэ нэг син штэ. Амдгүй энэ тийм бүр. Тий итгэл нь бүр үнэн хогийн зэ. Одоо ч одоо би 3 дахь итгэл ахиад нэг оноох гэж үзэж тхий. Би дэвстий билээ үгэн. Одоо гэж оо анта 2551 юм биш үү? Одоо миний F skill болохоор юм гэж явд юм билээ зү. Одоо ultimate. Йоо, тийм ч үгүй. Та нэг юм ирэхгүй. За одоо хөтөлөө awaken. Би яг одоо awaken гэж болох цагаа. Тэс awaken гэж. Одоо let's go. Яа. Зөнгө ихний скил авичин хэлээ. Баг. Баг ихний скил боёо. Би скил хөтөлөө гэж байна гэдэг. Окей. Апдейт за дараагийн. Яа хоёр дахь скил авик хийлээ гэх юм. Таны гэсэн. Оо, эх скил би яаж байгаа юм бэ? Тодорч байгаа юм. Йоо. Яа. Урдлаар скил ээ. Яг гэхээр л аа. Хап. Орд мен гэж юм чи. Тоо биш. За let's go. Дараагийн дөрөвт скил. Оо, за дараагийнхаа рейдийг бүр арай ч хөөж авлаа. Америкэн. Манай хүн дундад гарчдیں۔ Нэг хүнтэй үл хазаар төр үлдсэн юм боддоо гэж таарах авлаа. 40000 хийх юм бэ. Оо, прэрэч үеч хийлээ. За, let's go. Дараагийн. Йоо.
Йоу, за болсон шүү гай. Йоу, хамгийн зүйлэн авайк. Маа. Маа, 4000-аар хэлээ. За болсон шүү. Бүгдэр гараад бэр. Йоу, за болсон шүү. Ой. Аа, за болоог юм, болоог юм. Махад их юм биш. Окей, окей. Тийм шүү дээ. За, окей, окей. Яв, яв. За, let's go guys, let's go. Ахад нэг үс юм биш. Окей, за одоо энэ яг зүйлийнх юм байна. Маа. Миний гай авчихсан тас. Юу, за фул болсон шүү. Фул авик юм. Йоо. За нэг нэр төсөр өгөөд. За одоо дэл скилэнд өгч үзтгэе. Йоо. Таман нөгөөх нь ирэх болох шиг. За, нэгдүгээр скил. Жохон цайтай. Би дэмэж чинь болохгүй. Маа, 2200. Окей, окей. За, 2 дугаар скил. 2 дугаар, миний 2 дугаар скил юу юм бэ лээ? Ингээд доороос нэг гаргаж болно. А, нэг бол... Одоо юм шиг нэлээ харцгаа. Доороос нь гэж гаргана зөө. Хоп. Хоп гэж гаргана. А эсвэл яг их төвдөөс нь явуулж бол. Өгч дөрөв. Залт л да. Уганд л гараад. Та өөр скил хийвээ бай. Намаа шууд алж штэ. За одоо. Хоп. Ой. За тийм. Чигээр нь явуулаа юу гэсэн гэдэг. Тийм билээ зөө. Яг өөдөөс. Одоо 3 дахь скил. Мөрөглөхөд л болно. Мөрөглөө. What? 1400 what? Тоо хамтсан юу яаж дэмж болчихв? Орой аа дэмж үү. За. Одоо ээ. Ээ гэхдээ энэ асар хандыг үр явна заяо. Хандыг үр явна. Йоо яа. Хандыг явна заяо нэг юм бүгд. За одоо бүх зүгээр агач ээ. Эй зүгээр гач юу? Миний алд хийлч. За, сүүлийн скил заяа. Йоо. Дим чи нараа. Яг го хойл ороод байна. Сүүл серверээс гарч. За, одоо, одоо дим чи нараа. Би нэг юугаар хэрэглэж барах юм. Болт нэг явахгүй нэ. Боднор дээр болоод захгүй юу? За одоо одоо үзье. Хөөв. Дэмж нар. Бүтэн хойц тийм бэлхүүтэй. За нэг иймэрхүү байна. Энэ нэг их нэг бараг дийлдэх юм байна. Нэг их амар юм биш үү? Тийм бичиж байгаа. Буугаа дөрөнгөс юм аа. Мөрхөд. Додолтоо. Аа. Хөөд биш үү? Аа. Гү бид тө маус дээр ингэ цогт юм бэ? Оп хийд юм уу? Оп хийж агаад бүр хоёр гараар юм уу? Одоо дахиад үзье да. Аа, окей, окей. Зайл, зайл, зайл. Яг гэдэг юм бэ? Яг гэдэг юм бэ?
Энэ харсан уу? Оо, гал нь гарч байна. Аа, би одоо ч фрут тарай. Фрут тарай гэхэд бас шүү яд аж. Бас яд ч тугатай. Оо, тэмээс. Окей, за хамаагүй. Окей. Оо, тулчдаг гэнэ. За тэгээ бай гайс. Дөөг бол үндэ амар юм байна уу? Авикин хийхгүй бол, авикин хийхгүй бол бүр нэр дөнгө хог хөө. Авик хийчих юм бол бүр амар юм. Нэг эсрэг нэг бол бах юм уу нэг. За, тэгээ энэ үрлэгдсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээ баярлалаа.